Энэ тэгээд миний их гэж юу? Зүүд биш үстэй. За, өнөөдөр хоёулаа 5 хонжуурын төлөө 3 тоглоом тоглоно за юу. За, ямар 5 хонжуур байх вэ гэхээр Land 300, Аялыг, MacBook, нууц авдар, алим банан тус бүр байгаа. За. Тэгвэл би өнөөдөр 300 дотроо MacBook дээр аяллын маршрутаа харах юм байна л даа. <laughs> За, гэс таач. Аль нь вэ? За та. Надад ч эмэгтэйчүүд сайн байдаг юм даа. Йоо, Элсагаас эхэлье. За, энэ үү? За. Хай, энэ юу гэж байгаа юм бэ? Машин гэж байгаа юм уу? Алим банан гэнэ. За, яах вэ? За, хонжуурын алим банан хоёр өгье да. Аа, ямар царай зүв сайтай юм бэ? Энэгээр чи харин нохой найрнаа. За, хоёр дахь тоглоом эхэллээ. Одоо яах вэ гэхээр эдгээр улаан ягнуудын доор нөгөө л хонжуурууд чинь байж л байгаа. Би эднийг харин нэг ялгаатай юмд бүгдийг сайхан хольж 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 байгаад нэгийг сонгуулна. Өө, ингээ харуулчихаар чинь тэгээ би наадахыг чи тогтоочтой байгаа үстэй. Энэ хараа аль банан шүү дээ. За, би ийш харж. Дахиад хольж. Ингээд ийшээ төлөвс дээр. За, боли ийш харж. Ингээд Угаасаа би анхнаасаа оюун ухааны дэлхийн аваргад орох хэрэгтэй. Чи наадахаа хольж, би шээч өдрээ. Ингэхээр шал урамгүй шүү дээ. Хаана юу байгааг би бүгдийг мэдж байгаа шүү дээ. За, нэгийг сонго. Энэ үү? Аюу. Наад урдах чи. Энэ юм биш үү? Дугай би өөрөө мэдэж байна. Наад урдах чинь. Би хардсан. А, энэ үү? За. За. Алим банан гэнэ. Аа, зайл хөөе. Би угаасаа энэ аяга дургүй. Юу нэг удаагийн аяга бай. Манай харц өндөө гоё аяга бай. Ийм муухай аягнаас чи би яаж олох юм бэ? Энд би энийг сонгох байсан. За, 300. MacBook. Аялал эрх. Юу алим банан? Ямар их алим банан шахах юм бэ? Зүгээр бай. Энэ юу юм? Мөнгө юу вэ? За, баяр хүргэе алим банан. Ой, чи наадахаа солиод байгаа юм шүү. Одоо энэ тоглоомоо зогсоо. Эсвэл авах хэрэгтэй юм аа. За. Одоо үлдсэн нэг тоглоом байгаа шүү дээ. Чи өөрөө сонгоо үстэй. Эсвэл больё дөө. За. Байж байж. Дуусгая. За, гурав дахь тоглоом. За, энэ тавган дээр ингээ хонжуурын нэрсүүд ил шударга харагдаж байгаа за юу. Чи ердөө нэг утсыг нь сонгоод татна. Тэгээд л болоо. Хай, бүгдийг татчих болох юм уу? Үгүй, болохгүй, ганцыг л татна шүү дээ. Шал тэнэг юм аа. За, маяглаа те. Гурван удаа таарна гэж юу ээж идэх юм? За. Энэ алим банан арай ихтлээ хөөе. Аа, за, энэ чиний гар хүрээгүй сонгоно. Энэ үү? Наа чи ч биш. Дугай бай, сэвтий. Би өөрөө татна. За, тэгээ өөрөө тат, өөрөө тат. За, энэ. Оо, энэ чинь харин Хай, юу вэ? Алим банан байна. Баяр хүргэе. За, төө. Энэ таваг л биш байсан. Анхнаасаа нүдэнд хүйтэн таваг жартаачаад юм л бол татгаа сонгосон бол энэ л байх юм. Энэ. Би машин татсан ч юм бол яаж мэдэх юм? Чи анхнаасаа биш жахаар зурхгүй яасан? За. Үгүй, чи басраа тайвшраа. Энэ алим банан хоёр яагаад ийм өндөр хонжууруудтай зэрэгцээд байгаа учрыг хэлье за. Бельгийн алдарт амтлаг шүүслэг Белортай алимыг чинь Азиас зөвхөн Монголд албан ёсны эрхтэйгээр Sweetie Trade компани оруулж ирж байна. Алимны амт чанар, шүүслэг, чихэрлэг аманд ороод хайлах майлах тэднийг бол дэлхий мэднэ. Чи зүгээр л идээд үз. Гоё гоё. А харин мөн энэ компани маань дэлхийн алдарт Del Monte бананыг давхар бас оруулж ирж байгаа. Дэндүү жаргалтай байгаа шүү. Бид дээд сортыг дэргэдэх супермаркетаас аа. Оо, гоё. Ийм л учраас энийг чинь зэрэгцүүлэхгүй бол өөр юу хонжуур болгох юм бэ? Чи азтай.